Тэгэхээр би энэ казиногийн тухай хууль, боочот морин уралдааны тухай хуулийн төслүүдийг эдийн засгаа солонгоруулъя. Олон их үсрээс ашиг орлоготой болъё. Аялжуулчлалын бүтээгдэхүүнийхээ төрлийг нэмэгдүүлэх гэдэг ийм зорилгоор бол орж ирж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр ер нь эдийн засгийн өргөжийн талаар бол сая ган хувийн гүшүү асуусан. Бид нар бол эдийн засгийн талаас нь илүүтэй одоо сачил бүгдл өгж байгаа гэж бодож байгаа учраас эдийн засгийн өргөжийн талаарх мэдээллийг дахиж авмаар байна нэгдүгээрт. За хоёрдугаарт ер нь энэ боожод морин уралдааныхаа энэ бүтээгдэхүүн энэ салбарыгаа хэр том хэмжээтэй цар хүрээтэйгээр харж байгаа юм бэ? Хичнээн ажлын байр бий болох юм бэ гэж ач холбогдлын хувьд бас нэмж хэлж өгөөч. За гуравдугаарт бол их тийм энгийн таны мэдхүн чанартай байж магадгүй. Улсын баяр наадам болохоор зэрэг морин уралдаантай холбоотой маргаа их үүсдэг. За Монгол морь уралдуулна, Ирлиз морь уралдуулахгүй гэд. За энэ боочод морин уралдаанд ийм зүйл гарах уу? Ямар удаа морь дурлаж байх юм бэ? Энэ дээр тэр нэг гарал үүслийн үйлдрийн ялгаа байх юм уу? Үнийгээ та бүхэн яаж тооцоолж байгаа вэ? Энэ гурван асуултанд хариулт аваа тодруулъя. Баярлалаа. За, асуултад хэн хариулах вэ? Ажлын хэсэг эхлээд хариулъя. Дараа нь Нямбатар сайд нэмж хариулъя. Хариулна. За, ажлын хэсгийн хэн хариулах вэ? За 83 дугаар микрофоныг өгье. Алтан тушаал нэрээ хэлээд асуултанд тодорхой хариулъя. Хууль тодорхой юм, хуулийн болон газар цолмон. За сарын гэрлэгшүүний асуултанд зүйлийн асуултанд хариулъя. Ерөнхийдөө бол бооцоод морь уралдааны холбооны дүрмээр бол энэ бооцоод морь уралдааны үйл ажиллагаа зохицуулагдана. За ерхий хууль дээр бол 58 дээр бол бооцоод уралдаанд уралдах морьдын ангилал, за уралдааны төрөл, хэлбэрийг бол дүрмээрээ тогтооно гэдэг эн бүх гүшүүдийн хурлаараа бол энэ дүрмэн маань батлагдах ийм одоо төсөлтөр бол тусагдсан байгаа да. За мөн адил одоо энэ боцоод морь уралдааны үйл ажиллагааны дүрмээр бол энэ хүү одоо боцоод уралдаантай холбоотой маргаа үүсч байгаа тохиолдолд дүрмээрээ зохицуулагдана. А хуулийн төсөлтөр бол энэ талаар бол тодорхой наривчласан зохицуултал орж ирээгүй. За Нямбатар сайд нэмж хариулъя. Зүгээр би энэ хуулийн төслийг хийх явцдаа бас л манай томоохон татвар төлдөг томоохон аж ахуйн нэгжүүдийн захирлуудыг хууль зүйн дотоод хэргийн яам дээр өрсөн. Энэ бол бидний нэг сонгодог уламжлалт морь уралдаанаас их өөр юм аа. Энэ бол залуучууд чөлөө цагаа зүг болсон өнгөрүүлдэг. Нөгөө талдаа нэр төрийн баталгаа болсон. Нөгөө талдаа одоо маш их том бизнесийн ийм цар хүрээтэй одоо сонгодог морин уралдааны загварыг Монголд оруулж ирэх гэж байгаа. Тэгээд энд бол одоо гишүүнчлэл тавьж байгаа нэг гишүүнчлэл тавигдах одоо тэр доод босго магадгүй одоо сая доллароос эхлэхийг ч үгүйсхий аргагүй маа. Ийм хэмжээний одоо төлбөр мөнгөтэй хүмүүс дундаасаа одоо нэг хэсэгт хаалттай компани хэлбрээр энэ нийт эрх зүйн субъектийг байгуулад тэгээд техник эдийн засгийн үндэслэл энэ сонгодог морин уралдааны тэр одоо зураг ажлын зураг бүх юмаа боловсруулад гадны зах зээл дээрс магадгүй мөнгө татаад ингээд одоо 5 сараас 10 сарын хоорондох цаг хугацаануудад бид нар тойруулгын уралдаа хийж эх боломж бий болно гэсэн агуулгаар энэ төслийг бид нар бэлдсэн. За хоёрдугаар би энэ төслийг хийхдээ бараг энэ 4-5 жилийн хугацаанд 6-7 орны морин тойруулгын уралдааныг яг өөрөө очиж бичилж үзэж тэгээд яаж одоо тэр нөгөө бооцоо тавьдаг бүх зүйлүүдийг бас аль болох суралц ойлгохыг хичээсэн тухайн улс орны тэр аялжуулчлалын яамдын төлөөлөгчнөрөөр тайлбарлуулад ингээд явж үтсэн. Тэгэхээр бид нарт өнөөдөр үүшт тэ яг ингээд амралтын өдөр зорж очиод чөлөө цагаа зүв болс өнгөрүүлчих газар Улаанбаатарын иргэн тойронд ер нь баг байхгүй тэ тэрэлж рүү нэг явцгааж байгаа. Тэгээд ер нь бар ресторанаас өөр одоо зүйлүүд их баг байгаа. Гэтэл бидрийг ингээд яг очсон одоо Хонконг гэхэд тэр улсаараа тэр өдөржингөө тэр бооцоог гар утас, iPad-ын дээр үзээд стадиондо бүгд суудцаагаад ингээд ороо учиг өнгөрөөдөг. Энд нэг тийм хүн мөнгө алдаад их тийм хохроод байдгүй төрлийн тавар тоглоом юм л. Аль болох олон хүн оролцож шин соргог мөрдийг таачиж илүү хонжуур хождог ийм
сонь төрлөл. Та боддоо Гонконгийн одоо нийт эдийн засгийн бараг 30% нь энд иргэлдэг гэхээр энэ бол их том юм биз. За ямар морь дурлдгүй гэхээр сонгодог морь уралдаанд ихэвчлэн Англи, Сорбрет адуу энэ уралдаанд уралддаг. Өөрөөр хэлбэл 58 км цаг, 59 км цаг, 60 км цагийн тогтмол хурд үзүүлжээж одоо тэр дээгүүр амжилтанд ордог л ийм л төрөл хэлбэр юм байлээ. За мөн энэ дээр одоо Араб адуу бас аль зайнд нуралдтыг. За тэгээд энэ хоёрын ирлиз бас нас урал тодорхойлох юм уу? Гүцэг харуулчих юм уу? За Нямбатар сайд гүцэгэ даруулж. Зүр би өөрөө яг өмнө хэлэх нөгөө залаатай морь мол уйж бэрдэг тийм ямар ч хобби гоо зүгээр надад энэ их сонирхолтой санагдсан их олон хүмүүс чөлөө цагаа зүв болсон өрүүл хүмүүс ингээд энэ чиглэлийн бизнес рүү бас орох энэ боломжууд үрч. Дээр нь энэ морьд их сони юм байна. Бид нар ч нь бол одоо соёлын нас их хурдан мурдан гэдэг үг энэ сонгодог морь уралдаан дээр өрөөсө шүдлэн за цөөхөн тохиолдолд хязаалн нас уралдаал тэгэл амжилт үзүүлсэн адуунууд нь цаашаага үржлийнхээ бизнес рүү орчдөг. Ийм одоо юутай байдгийм байлээ. А манай одоо Монгол морьд шинэ Монгол адуудтай нэлээд төстөө Чэжүү уралдаан гэж бас байдсан юм лээ. Чэжүүд бол яг энэ нөгөө сорбетийн төвшөнд хүрэхгүй мөртлөө Монгол адуунаас үйл ялэг өндөр ирлицсэн адуунууд бол одоо бас ийм тойруулгын уралдаан уралддаг маш олон сая вооны зах зээлтэй ийм бас боцоот морин уралдааны загварууд бас дэлхийд байдаг. Тэгэхээр бид нар цаашид бол төр хувийн хвшлийн түншлэл нийт иргэцэн субъектийг одоо бий болгох ийм шаардлагууд байгаа. Төр өөрөө бизнес хийж болохгүй. А хувийн секторуд дангаараа ийм хэмжээний том бизнесийг эрхэлж чадгааргүй байгаа тохиолдолд ийм хүмүүсийн нэгдлийг үүсгэсэн нийт иргэцэн субъектийг энэ хуулиараа бий болгоод өгөө. Тэгээ энэ өөрөө аялал жуулчлал, худалдаа, морины худалдаа бүх бизнес нь эндээ давхар явна. Мал эмнэлэг. За бүр цаашлаад Арабын орнуудаас бид нар хэрвээ бизнесийнхээ зөв загвар моделийг бий болгож чадах юм бол яг Арабын орнуудад 7-8 сард айхтар халуун болдог. Тэндээс үнтэй мордыг одоо сэрүүцүүлэх бүст, эрүүл бүст авчирч стрессийн тайлдаг ийм үйлчлэгийг ч гэсэн үзүүлэх замаар энэ морин тойруулгын бизнесийг бас өргөжүүлэн зохион байгуулах ийм таатай боломжууд манай энэ бүс нутаг цаг уурын онцлогт бий гэж үзэж бид нар энэ төслийг оруулж ирсэн. За, саран гэдэг нь тодорхойлж байна. Бид бол ер нь энэ бооцоод морин уралдааны тухай болон казиногийн хуулийг бол эдийн засгийн үржигтэй ажлын байр бий болгох, за 3 дугаарт бол бас аялал жуулчлалын шинэ бүтээгдэхүүн бий болгох, аялал жуулчлалыг татах ийм ачаал бүтэлтэй хуулиудыг манай хууль зүйн дотоод хэрэг яам оруулж ирж байна гэж хараад байгаа юм. Тэгээ бид нар аливаа хуулийн төслийг оруулж ирэх хилцэгтэй бол эрг одоо үрдүн, сүр үр дагавар аль аль нэг нь бол тооцчих учиртай юм байгаа юм. Тэгэд эдгэрийг бас харахгүй бол дарааны уламжлалт морин уралдаан болон бооцоод морин уралдааны асуудал хэдийгээр ялгаатай ч гэсэн бас зөрчлүүд үүсэх. За хэрэв уламжлалт уралдаанд орсон морь энэ бооцоод морин уралдаанд орох уугүй юу гэдэг ингээ янз бүрийн асуудлууд маргаан гардаг. Энэ бүхнийг бол бас хилцэх асуудалтай ажлын хэсгийн төвчөнд бол нэлээд сайн ярилцаж олон нийтэд тодорхой мэдээлүүд өгчөөж явахгүй бид нэг сайхан юм бодоод байдаг, хууль гарчдаг. Эргээд нийгэмд зөрчил буруу ойлголт үүсэх ийм одоо тооцоолуудыг бас харж үзэх шаардлагатай гэдгийг бас санал. За, Гочогийн гам болдгшин асуултаа асууя.